북들의 삶을 찾아온 나무 챙길이들 여러분 안녕하십니까 챙길입니다. 자, 이제 북들의 살롱 실내에 실린 다락인 노가리 실출해. 자, 그 오늘 드린 실들 북들의 팀 모든 우구이기 때문에 우측 배선 모자치 자, 이렇게 코로나 바이러스 캐런틴에서 벗어 한타 올스 찾은고 자, 이렇게 코로나 사례 또 실려날 한 샷니 두루미 실출돼 우젯 한 두루미 사라 실려. 아, яг өмнөх хичээлшгээ за яг тэр харилцсан яриа байдлаар солонгослын хичээлийг цааш үргэлжлүүлэе гэж хэллээ. Тэгэхээр 3 сараа тусал бүгдээрээ дөрмийн маш анхны шатны хичээлүүдийг үзэж авъя. За тэгэд өнөөдрийн үзэх дөрөм маань болохоор маш амархан байх болно. Өмнөх хичээлүүдтэй муу адилхан. А юу вэ гэвэл ЕЮ болон ЕЮ гэсэн нөхцөлийг үзэж гин. А энэ маань болохоор солонгослын нэр өгөн дээр залгагдаж тухайн үйлбэрийг батлах эсвэл асуух үйлбэрийг үүсгэдэг байгаа. За тэгэхээр бүгдээ өнөөдрийн хичээл дээр хэрэглэгдэх шинэ үг үздэгэй. За эхний үг мань болохоор имч гэсэн үг байна. За имч гэхийг солонгосоор иса. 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 За дараагийн үг мань дуучин гэсэн үг байна. За дуучин гэхийг касу. Касу. За дуучин гэвэл касу. За дараагийн үг нь монгол хүн гэсэн үг байна. За монгол хүн гэхийг солонгосоор мөнгөл сарам. Мөнгөл сарам. Мөнгөл сарам. За дараагийн үг нь ширээ гэсэн үг байна. За ширээ гэхийг солонгосоор чексан. Чексан гэж хэлнэ. За тэгэхээр эхний хоёр үг нь болохоор гişгэр төгсөн. А дараагийн хоёр үг нь болохоор гівлэгчээр төгсөн байгаа гэдгийг та бүхэн анзаарч байгаа бох. А гişгэр төгсөн үгэн дээр болохоор ЕЮ гэсэн нөхцөлийг залах нь а гівлэгчээр төгсөн үгэндэр болохоор ЕЮ гэсэн нөхцөлийг залгаж тухайн үгэлбэрээ батлах эсвэл асуух үгэлбэрийг үүсгэдэг байгаа шүү. За тэгэхээр бүгдээ одоо гişгэр төгсөн үгэн дээрээ ЕЮ гэсэн нөхцөлийг залгаад үзье. За имч гэхийг ЕЮСА гэсэндээ за тэгвэл би бол имч гэж хэлвэл чон нь ЕЮСА ёо. Имч ана гэвэл ЕЮСА ёо. За би бол дуучин гэж хэлье. За тэгвэл чон нь КАСУ ёо. Чонон касуэйо. За бас санал гэхийг үйжа гэдэг байгаа. За энэ бол санал гэвэл игосон үйжа ёо гэд шууд ихшгэр төгссөн дээр болохоор шууд залхаа дараас нь хэлчин. Одоо гівлэгчээр төгссөн үгэн дээрээ залхаж үзье. За монгол хүн гэсэн жишээ авсан тэ. За тэгвэл би бол монгол хүн гэвэл чонон монгол сарам ёо. За ёо гэдгийг шууд залхаад хэлж байгаа. Монгол сарам ёо. За ширээ гэдгийг чексан гэсэн тэ. Тэгвэл за тэр бол ширээ гэж хэлээ. За тэр бол гэхийг чогоосно гэж хэлж байгаа. За тэгвэл чогоосно чексан ёо. За тэр бол ширээ. За энэ бол сандал гэхийг игосно ижа ёо гэсэн бол тэр бол ширээ гэхийг чогоосно чексан ёо. За шууд ингэж хэлэх юм байна. За одоо бүгд тэр асуух үгэлбэрийг үүсгэцгээе. За асуух үгэлбэр үүсгэхэд бол маш амархан байх болов уу гэж бодчих юм. Яагаад гэвэл зөвхөн төгсгөлийг нэрэ өрөлттэй дуутахад болно. Жаахан дээшээ. Би бол имч гэхийг чон нь ЕЮСА ёо гэсэн. За тэгвэл имч үү гэж асуувал ЕЮСА ёо гэд ёо гэдэг нь жаахан дээшээ. Яг нэг хүнээс юм асууж байгаа юм шиг. Тийм үү гэд нэг сүүлд нэг хэсэг харагдаг. Тэгэхээр бүр амар дээшээ бол биш. Бүр ЕЮСА ёо гэд бүр ийм дээшээ бол бас биш. ЕЮСА ёо гэж асуухад болно. Энэ сандлуу гэж асуувал игосон үйжа юу гэдэг ч юм уу. Монгол хүн үү гэж асуувал мөнгөл сарам юу гэдэг ч юм уу. Тэр ширээ юу гэж асуувал чогосон чексан юу гэж асуухад болох байгаа. За тэгэхээр таны төгсгөлийг нь дуудаж байгаа тэр өргөлтөөс шалтгаалаад энэ хүн энэ үйлдэлээ баталж хэлж гин ба аль эсвэл энэ хүн надаас асуулт асууж гин үү гэдгийг ойлгох нь танаас ч гэсэн нэг хүн асуух юм бол та сонсоод энэ хүн надаас юм асууж байгаа юм байна би хариулах юм байна эсвэл энэ хүн надад юм зааж өгч байгаа юм байна гэдгийг та бас арын өргөлтөөр нь бас ялгаж болно. За тэгвэл өнөөдрийн үтсэн шинэ үгэ эхний хоёр үгийг нь болохоор батлах үгэлтрээр дараагийн хоёр үгийг нь болохоор асуух үгэлбэрт оруулаад хэлж үзье. За имч гэхийг ЕЮСА гэсэнтэй тэгвэл би бол имч гэж хэлвэл чон нь ЕЮСА юу. За энэ бол сандал гэхийг игосон үйжа ёо. За би бол дуучин гэвэл чон нь касу ёо. За ингэж хэлэх нь. За одоо
Монгол хүн гэдэг үгийг үтсэн те мөнгөл сарам гэд. За тэгвэл монгол хүн үү гэж асууя. За тэгвэл мөнгөл сарам юу? Мөнгөл сарам юу? За ширээ гэхийг чексан гэсэн те. За тэгвэл ширээ юу гэж асуувал чексан юу? Чексан юу? А тэрнээсээ бүр яг дээшээ дуудаад чексан юу? Эсвэл мөнгөл сарам юу? Гэт яг юу гэдгийг ингээд бүр их дээшээ хэлээд ах юм бол бас яг сайн биш. А яг мөнгөл сарам юу? Чексан юу? Гэт их юм уу иймэрхүү байдлаар дуудах юм бол нэг үн чинь илүү сайн ялгана. За ингээд өнөөдрийн дөрмийн хичээл байна маш амархан байсан баха гэж найдаж байна. А та бүхэн хэрэг асуух зүйл байвал комент хэсгээр бичиж асуугаарай. А мөн бид description хэсгээр болохоор ажил мэрэгчлэлтэй холбоотой өгнөд оруулчихна. А цагтаа багш, эмч, IT инженер гэдэг ч юм уу та бүхэн харж байгаад EA-г нэмж залгахаар байна уу эсвэл EA-г нэмж залгахаар байна уу? А өөрийнхөө мэрэгчлэлийг бичээрэй. А тэгээд мөн өөрсдийнхөө мэрэгчлэлийг солонгосоор хэлж сураарай. А бас Instagram дээр бидэнтэй та бүхэн хамт байгаарай. Тэгвэл өдөр болгон шинэ үг оруулж байгаа шүү. Тэр шинэ үгнүүдээ мөн сайн цээжлээд мөн сонсоод яваарай гэж хүсэж байна. За ингээд дараагийн хичээлээрээ уулзлаа. Түр баяртай.